ордын утхаас тэмүүлж ирсэн 41 сурагч оны уртад тунж хочирсан ер босын түүх. Их сургуулийн 90 жилд хурж чугалсан хүн эргэн дурсаад сэтгэл эмжиглүүлэх жон дамцсан мөртөл. Бид 41 сурагчийн өрөмж хотод ажиллаж байгаа хүмүүсийг сургуулж аж бараад Балдангоогийн дагуулгаар Баянголыг чиглэлтэй. Одоогийн Шинжаангийн Монголын дэдэс зүүн гар уулад дөрвөд хошууд торгод болон хойд аймагнуудын хамтруулан түүхэн дээр дөрвөн ойрд гэдэг зүүн гар уулад Балхаш нуурын зөө өмнө бай Илэ голын урсгал дагуу байршиж дөрвөн аймаг Өрчис голын хоёр хөвөд байршин торгод аймаг Тарвах тайд байршиж хошууд аймаг Өрөмчин гажир орнд байршиж байжээ. Ердөө өмнө Шинжаангийн Хошууд аймгийн нутаг гэж хэлдэг юм. Ордын дөрвөн аймгийн ахлагч нар тус бүрдэн аймагын жахарч харилцан хараалахтгүй байжээ. Гэвч дөрвөн аймгийн хооронд хэрэгж өвлөлдөх нэгэн байгууллага дараа чуулган байсан юм. Бас хуул дүрмтэй. Нийтийн он толлын 1628 оны үед дотоодын гажир нутгийн булаалданаас жайдаж шинэ бэлчэр нутаг хайж торгодын хуу урлаг торгод хушууд болоод дөрөвдийн нөхөсхий дагуулан ижил мөрний доод урсгалын сав гажирт хүрч мал малжин амьдарч байжээ. 1638 онд хошуудын ахлагч төр байх Далай ламын гойчлалаар төвдөд чирэг оруулж Замбай ханыг дайлан улааны шашны хөөж төрийн эрхийг шарын шашинтан Далай ламд өгсөн байлаа. Гэвч яг үнэн эрхийг төр байх мэдэж түүнэ байгуулсан хошууд хан ордон төвд хөхнүүрийг 70 хэдэн жил ноёрхсан байна. 1616 оны өмнө хойно ойрдын байгуус ханы дурдлагаар шарын шашныг бүх ойрд шүтлэгэн болог гэж өвшөөрж Монголын түүхэн дээрх шашин улс төрийн жүтгэлтэн заяа бандад намхаа жамс гэдэг эрдэмтэн тодор ангарчээ. Заяа бандад бол ойрдын соёс сургаан хүмүүжилийн суурийг чохчилж ойгуржин Монгол усхэс эшлэн тод усхийг жохоосон хүн юм. Заяа бандад намхаа жамс бол Хошууд аймгийн Шанга совгийн Гүнгэ Жаячийн 5 дугаар хөвгөн мөртөн байгуст үрчлэгдэн төвдийн чоохт Баравин хийдэд 22 жил суугаад 5 ухааны эрдэмд шалгарч 10 жамбаа хэмэх эрдмийн чул олж 1639 онд Шинжандан бочиж ирсэн байна. Заяа бандад үсхийн найрлаг гэх чаган толгон төгсгөлийн үгдэн тод үсхий жохоосон жорлогон хэлэгтэн төр шашин хоёрыг дурдж олон Монголд тустай олж ялах хэлбэр үсэг жохов гэсэн нь нэгд олон Монголд тустай хоёрт олж ялах гэд хэлбэр гэдэг нь ойгуржин Монгол үсхийн жарам дутагдлыг хаалж сайжруулсны хэлж байна. Мэдээж монголчууд дөрвөлжин үсэг, хаалы галын үсэг, соён бүсэг гэх мэтийн үсэг бичиж хэрглэж өнгөрсөн ч түүхэн явцад нийтэд тэдийл дэлгэрэвгүй. Харин тод үсгэл ойрд соёлын ачаалах чин ховоор жохогдсон чагаас сан аваад ойрд төмнөхөн хүрээлтийг олж хэдэн зуун жилээр нийгэм нийт тань үйлчилж одоо хүртэл амжилттай хүчнэн бүрмөсөн алдаадгүй. Төвхөн явчиг эргэн санахад заяа бандад намхаа жамс улс төр болоод шашны жүтгэлтнээр барахгүй мөн ч соёлын жүтгэлтэн гэж хэлж болно. Учир нь тод Монгол үсэг нь нийт Монголоос сончлогдох бичлэг болоод Ираны жөрөө баг ойрд аялгау болоод баатарлаг туулас мэтийн амьд аман жохолд суурласнаа улмаар ойрд нутагт үнэндэн монголчуудын нийтийн үсэг бичгийн байр суурьтай болжээ. Баянгол Монгол үндэстнээ өртөн жасгаржуугийн монголчуудын олонх нь торгод болоод хошууд ястад болно. Тэд Баянголын хөөжин шин, хошууд шин, янжи шин, босдноор шин болоод Корлохот жирэг гажраар сууршин амьдарч нийт 5 том гараа хүнтэй. 1773 оны намраас эхлээд Чингийн Жасган гажраас Хар шарын торгод дараа одоогийн Баянголын торгодчуудыг Тарвах тагийн жайраас шилжүүлэн нүүлгэж Тэнгэр уулын жолтос баян булгад байршуулж 1775 онд чуулганы дүрмийн хэрэгжүүлэгтэн Баянголын торгодчуудыг үнэн сөсөгт Хуучин торгодын Өмнө аймгийн чуулган болгон жохон байгуулж дөрвөн хошуугийг 52 сум болгон хувааж. Баянголын хошууд бол 1771 онд Овш хааныг дагаж ижлээс бучиж ирсэн хүмүүс юм а.
Чөлөөлөгдөхөөс өмнө Шинжангийн сургаан хүмүүжлийн үйлс хочронгуй байсан боловч бүх улсын монголчуудын дотор одоохчлсон сургаан хүмүүжлийн аль эрт эхэлж явагдуулсан байжээ. 1901 оноос эхэлж Ар Шинжангийн тарвахтай дөрвөлжин жирэг газрын малчд хүүхдэд нэг газарт төвлөрүүлэн ном жаалгаж эхэлсэн байлаа. 1916 оны эх болоход эдгээр сургууль нь 10 суманд чуглаж сургууль байгуулжээ. Энэ нь дараа нүүдлийн хэлбэр тавааснаа төвлөрлийн хэлбэр тавалж Монгол жил бүрэлдсэн байна. 1930-аад оноос эхэлж дунд сургуулийн анх жиргэн анги эрхэлж эхэлжээ. Хожим нь эдгэр хүүхдүүд бор тал ийли ховсар жирэг гажир орно соёл сургаан хүмүүжлийн хөгжилт болоод Шинжангийн сонин арааж үх хөвөл сэтгүүлийн хөгжилтэд чухал мэдл үзүүлсэн юм. 1949 оны 9 сард Шинжан орон найрамдлаар чөлөөлөгдөх үед бүх Шинжан орны монголчууд байх газар төр Монгол бах сургуультай болжээ. Шинжан монголчуудын соёл гэгэрлийг хүсэмжилж байсан сэтгэлгээ эндээс мэдэж болно. Манай Баянголын соёл сургаан хүмүүжил одоо хэвлэл үг хэл усгүй чихний талаар одоо их гавьяатай улс бол одоо манай Балдан багшаар ахлуулсан Чөрөм одоо дахиад Цолмон гэтэр одоо Арааш гэдэг эдгэр хүмүүс байгаа. Тэгээд одоо бидэнд өгсөн эдгэр хүнээс нөлгөө бол одоо жийлж хэрхэн арахгүй. Эдэн одоо жухам үнэн сэтгэлээс энэ үг хэл усг бичиг соёлоо нэ гэж авч явъя. Хөгжүүлэх гэсэн юм нэг үл уусуу та. Шил одоо манай энэ Балдан дараа авч хэлвэл Балдан багшаар авч хэлсэн чи. Дарга сууснаас хойшоо одоо бүхэл хэллээрээ нэ үндэстнээ үг хэл усг бичиг жан жаншил соёлын талаар бол одоо бүр үдс нэгөө чөтгөж гарч ирсэн. Шинжангийн Баянгол жуугийн Монгол дунд сургууль 1981 онд анх Хөөжин шанд байгуулагджээ. Баянгол жуугийн тухайн үеийн 2-р дунд сургууль болоод багшийн сургууль нь хамт байж Монгол хятад сурагч бүр байдаг болохоор Балдангой айнд Монгол хятад 2 хэлээр хичээл орж 1979 он болтол багшилж байгаад 1981 онд Хөөжингийн Монгол дунд сургууль байгуулах хүнд үргийг тоосон авч дэд жахарлаар ажиллан 1985 онд Баянгол жуугийн ардын засгийн ордны дэд даргаар сунгагдаж ажил шилжжээ. Чолмон 1956 онд Өвөр Монголын Монгол хэл бичгийн тусгай мэрэгжлийн сургуулиас төгсөж урд хужид урлагийн ажил, багшийн ажил хийж 1984 онд Хөөжин шанаа Монгол дунд сургуульд дэд жахарлаар ажиллаж байгаад амралт тан авсан юм. Баянгол жуугийн Монгол дунд сургуулийн 2007 онд Хөөжин шанаас Баянгол жуугийн төвөг Хорол хотод шилжүүлжээ. Бидний ойлгосноор бүх Баянгол доохонд дунд сургуулийн нэрийдлэн монголоор нэрлэгдэж байгаа сургууль ганц энэ сургууль байлаа. Энэ сургууль нь хятад Монгол багш ажилтнууд 40 гараа байж 1700 гараа хятад монгол сурагчтай. Чул монголоор хичээлдэж байгаа анги нэгч байхгүй. Монгол хүүхдүүд зөвхөн монгол хэл бичгийн хичээлээ монголоор хичээлдэгээс гадна бусад хичээлэн бүхний хятаар хичээлдэг юм байна. Өндөрдөө дунд сургуулийг 1-р удаа одоо хамтдаа угдан хэдэн шал байсан. Энэ Балдан руудан тэр сургууль закрал байсан үед Цолмон шууд манай энэ бус дураас гарсан. Эдэндээ закрал байж. Тэгэхээр энэ мөнгөн нэг одоо үүдэн байгуулаад энэ дөрөн шана монголчдын монгол сурагчдын нийлүүлээ нэг дээд зэрэг нь сургууль дунд сургууль байгуулсан. Тэгэхээр бидэн бохноос би бас тэр сургуулиас төгссөн. Тэр сургууль нь одоо үеийн сурагч нь. 2001 оноос эхэлж Шинжаанд хос хөлний сургуулийг туршин байгуулснаас эхэлж аажмаар төгөөмөлжүүлж одоо болоход ойгуур хасаа кэрхэс Монгол жирэг чон тод үндэстний бие бүхий сургуулийн жовхон их хөлийн ганц төрлийн хичээлийг өөрийн хэлээр сурч бусад төрлийн хичээлэн бүхний хятад хэлээр хичээлдэг байлаа. Бид тус сургуулиас гарч Чолмон жахарлын гэрт хүрлээ. Чолмон нөхөр хамт сэрүүн байхдаа намын ажлын хуваарлтыг дагаж дээд хэмжээний жохон байгууллалт болоод сахлах батач чанар тавиаж хаа хэрэгцээтэй бол тэнд ажиллаж бүх сэтгэл бүх жиргорон арт төмд үйлчилж авжээ. Тэр даруй хичээнгүү лавдун тогтун үнэн ши чагавар чаг үргэлж шамдан суралчиж юу хийсэн ч нарийнэн ба баялуулдаг байлаа. Тэр бас жохон ботөлөгдөн чулгарсан хүн юм. Намдад инкүнэ сүдлөгсөн кентэч сайхан юм нэ. Илүү зансэн. Илүү одоо юм бичгэн сичгэн мэхий яадаг оо. Санаанда наадаг оо чи. Би одоо энэ чинь нэг жахнаа чи яад оорч ба. Тэгээ тэгээ өчтэй юм хаштэй. Тэр. Кэн яад эд юм их чи. Шок чи ямар ч гүйтэ сайхан таарч гэдэг юм онсэлтэг.
күйгіде ода дейірді орғы жилғыды ба кен тәшік тары еқті. Шоқ жи, ода еріктәгін үзгін, еміктәгін өгін үзгін наат кешікті. Шоқ келді. Байырлыла дүнем ғай шықты кейіпкін. Чулмун буурлажин ерөөл тангас нуурын жагасчин гэх мэтийн олон арван шүлэг жохолын бүтээлтэй мөртөн орны жохолчдын нийгэмлэг, жүүгийн утга жохолчдын нийгэмлэгийн эрхлэгч байсан мөртөн орны дэсийн 30 жилийн гойчхуу ажилласан ерөө алдрын тэмдгийг гардсан хүн юм. Арааш 1958 онд Өвөр Монголын багшийн дээд сургуулийн хэдтгэлнээс салбараас төгсөж нутагтан хараад 1961 он болтол Янжигийн 3 дугаар дунд сургууль багшилжээ. 1966 он болтол Баянгол жуугийн 2 дугаар дунд сургуулийн хичээл хүмүүжлийн эрхлэгчийн ажлыг харуулжээ. Манайхан бас миний багш. Тот биян гүр боцсон гоо, эмж гитсэн гоо. Мелод ажил ажил ажил. Бош шорос уу баа дори хомичэн гоо. Дич цараа мэн гүн зоо. Охолчэн. Сойно горан дэ оран ажилснаас хоошэн ода сойно ус болот. Баянгол сойно. Аа Баянгол сойно. Орчмо татэр цүхглэ барад мэл дам болот хураб тий сургуулаас гоо сургуулаас гоо. Тила тага юндо. Юндо сойно орад ажил сойч гоо. Энэ хугацаанд арааш нөхөр өдөржин сонно ажилд яарж, хаяа жирамдан шүгэмжил жогсож, хаяа хөдөө бууж сонно сурвалждаг хийж, хоолтой өгөөтэй, амрахтай өгөөтэй явсаар байж, улаан хоолон өрөвсөл олж, өвчнөө үжүүлж асах чаггүй байжээ. Өөр Монгол энэ тэн дутхнаа ядаг, одоо 8 үеийн хүрдүү Монгол үнэстэй гүн шиг баан. Аа, тийм. Тэгээд зөвнөд юм уу доктор тэгэл. Тахад тэдэн бүр аптрал гээд эмээг үсэм бол яана. Тэдэр хэлээд тах 8 үеийн одоо үзгүшгээр өршөлдөх хурлын жингсинийг тарааны үлэн гэнэ баян бүлэг гэнэ энд тэнд юу тэрэмэн бүр цагтаа нүчэцсэн гоо. Яргаа дээр хүндрээ тэгээд л энэ дан тавна. Арын сат кейдо кейхэд. Кейдо кейгад тэгээд нэг сар өнгөрөөд гэдэгтэй. Түн асан тэгээд гараад гетаноор 3 сар байгаад 76-аас 6 сараа нэг өдөр тэгээд нас очих. Зовсон 30 хэдтэй бүлэвсэрж 3 хүүхдээ чирч, буруу өдр шар хоногийн өнгөрүүлж халж овлон хаширтлаа амсаж байлаа. Арашин их хөө Шанхай жам харилцааны сургуулийн ангал хэлнээс салбраас төгсөж Шинжангийн шинжлэх ухааны хөрөлдөнд ажилтаа байсан. Арашин их хөө Баатар ээжийнхэн жовлж өдөрийг харж өссөн болохоор ээжийн тус болж дүүндэрэн үсгийн толоо арга бос өөрийн дуртай ажлаа хайж архны борлуулгын ажил хийж эхэлсэн байлаа. Тэр одоо Баянгол жууд хэдэн төрлийн архны ерөнхий борлуулгын эжгэнэгч болсон мөртөн Бортал жууд бас ховор компани эрхэлж байна. Одоо юунаа ихе гардаг учраас голын яргад аргалтна мөнгөнд дэрх хэрглээ. Би ганц хайр нэг зоозг үзчихсэн дээ хөөд одоо. Таныг бодоод. Аа нөгөө бодоод одоо нэвчхэн. Мөнгө болсон бодлоос ба. Эсгэнэ сайхан ажлаа хийх гэдэг тэнцэлүүд юулж нэг юм. Мөн нөө одоо бүтэр шамбар түнвээ үнэнхээр хэлээ. Чармайл хүний гомдодоггүй гэдэг ардын сэчин үг байдаг. Балдан 1952 онд Өвөр Монголд суралцсан 41 сурагчийн хамгийн бага нь байсан юм. Тэр хайларын өндөр дунд сургуулаас Өвөр Монголын багшийн их сургуулийн химийн салбарт шууд хүргэгдэж суралцаад 1963 оны 4 сард өндөр хэр бүтэмжээр сургуулаа төгсгөж нутагтан харж 22 жил сургуулийн багш жахрал болж 9 жил засгийн ажил хийж 5 жил жоогийн улс төрийн зөвлөгөөний дэд тэргүүлэгчийн ажил үүргийг гүйцэтгэж 1999 онд ажилласан амарсан билээ. Балдангагийн гэр бүл жол жаргалтай, гэргийн төмөр нь удаан жил ардын багш байж 1993 онд ажилласан амарчээ. Матон өрөдө хонхон дугаар кечэл заадгуулс одоо ихэ чирмээвэл одоо тус тустан тэгэд хөхтөө уснаас өрн чирмээж агаад одоо ажилна. Чи гараа юу чүцэ болна чинь сүргэчээс нэ чин тим ажил гэнэ чин гээд болд нэг юулаа яваалана. Аманго. Тэгээд одоо би ардын хоцорсон би кэвэрхтэй тэгээд аргалаад хоёр хоёр дүндэр нас гэрхнэ мана миний кэцгэм хоорой халааж игвэ. Мана хат мэжи эн кэвэ халааж игвэ. Дахат бах кэвэг бас мана хат мэжи ирээд гэрт халааж игэтэвэ. Зүн уулахлаа хажинд явчихнэ. Үйл уулахлаа гэрт тэрэ халааж игнэ.
Тэгээд одоо көгшдүүд байгаад бас ихе хаста вала тавсралга болж өг. Тэгээд бас чи чирмэхлэл тесэрэх юм чигээ. Тэгээ яваад ирсэн. Би көгшний ажилдаа хажуудаа ингэ. Көгшнээ. Нэг настад энэ яваад манай хатмээ чалаагаад 5 настад энэ ирвэ. Тэр цагт голдун төмөр гэж дүүдүүлээ мад нэг. Си төрөлт амгаа. Тэнхгүй. Сүүлэр айлын хөвгтөө наадад яваад ихнэ. Чи баба мамагаа яга нэрээ дүүчэнэ чи. Бидэн гэдэг баба мама гэдэг дүүчэнэ бингээд. Келэд ихсэр аргулаар гул тэгээ баба мама болоо тэгээ. Эс чи болдын төмөр гэж дүүдэн шүү. Юу ярина? Манай төвөдийн ахлаачи кюкиг авсан хүргэн бас их чирмэлтэй. Гэтгээр үсэр. Би өдөртөө зарнаа болно. Хэрвээ юм хэмээс яагаад юм хатуу сурлаар гэм амьдрал юм ярилцлаа цах үйд. Тийм сон амьдралтаа сурах болно. Одоо энэ сайхан амьдрал дотор кино тахт яагаад юм энэ орхоо болж гисэн юм бэ? Тэр бах бодаг багш нар болсон тийм нэг шинжилгээ ухаанчи Аракол нарга зааж яана тийм ба? Тийм олон юм ийг авчирч өхимчлээд кинонд шууд кинонд тархтуурах варгаар зааж яана. Яагаад энэ чинь торохгүй юм бэ? Энэ тархт нь орсон. Би бол энэ бас их бодож яана. Тэр бодсоо хамс үйлд нь бас нэг дунд нэг юм хоцорсон шиг юм. Би юу хоцор ба ярих биш юм. Эврэн үдээр нь, эврэн биеэр нь хатуур шүргө энэ тэмцлийг дамжгүй шууд ирсэн энэ юм бас одоо эхлээд надад манай хиттэнс нар үгээр хэлнэ. Нэг гээш их нэг бутгч яах юм бэ яасан. Би эрэм биес бутгч. Бид Балдангойгийн дагуулгаар Баянголжуугийн төв Корл хотоос гарч Хөөжин шанэ 4-р дунд сургуульд хүрлээ. Баянголжуугийн Хөөжин шан бол монголчууд төвлөрөн суршиж байгаа орн болно. Баянголын Монгол дунд сургууль 2007 онд Корл хотод шилжээд орон дээр нь Хөөжин шанэ 4-р дунд сургууль байгуулагджээ. 2000 оноос өмнө Баянголжуугийн монголчууд төвлөрөн сууршиж байгаа Янжи, Босднүр, Хошууд жирэг шанд бүр Монгол баг сургуультай байжээ. Сүүлээр нь Шинжэ орнд хос хөлнөө дөрмийг аажмаар хэрэгжүүлсэнд Янжи шан болоод Босднүр хоёр шанд чул монголоор хичээллэг сургууль байтах уу хос хөлнөө сургуульч үгүй болж энэ хоёр шанэ монгол хүүхэд бүр Корл хот буюу Хөөжин шан эсвэл Хошууд шанэ сургуульд суралцах болжээ. Үгүй бол хятад сургуульд орж хятадаар суралцах болсон байлаа. Я тэгэд одоо холоос ирсэн Ахмадтан жангрын бэлгэснийг хайлаад өгөө. Одоохонд Шинжангийн сурах насны хүүхдийн хос хөлнөө сургуульд суралцж байгаа монгол хүүхдийн тоо улам чөөн болж байна. Гол шилтгаан нэгэд хүүхэд 1-р оны хос хөлнөө ангид орж суралцхад жаавал хятад монгол хоёр хөлийг жирэгдэн сурах хэрэгтэй. Ийм болохоор хүүхдийн дараас хүнд хоёрт монголоор суралцсан ч хожим ажил олоход бүр хятадар шалгах болохоор олон гэрээ ахмад хүүхдэн багаас нь шууд хятадар сургаж байна. Хөөжин шанэ 4-р дунд сургууль нь хэдийгээр хос хөлнөө сургууль болвч өөрийнхөө үндэстнээ онцгой онцлогтой сургаан хүмүүжлийг чанга атгаж бий. Хөөжин шанэ 4-р дунд сургууль нь бага сургуулийн 1-р оноос дээд жиргийн дунд сургуулийн 3-р он хүртэл сурагч элсдэг болохоор энэ сургуульд бараг 2000 гаруй сурагчтай.
Хөжин шанай 4 дугаар дунд сургуулаа бидний анхаарлыг татсан учир гэвэл 2012 онд баг сургуулийн 1-р оны 6 ангаас 1 ангийн 50 сурагчийг Чул Монгол анги болгон хичээлдэж 2013 оны намар бас Чул Монголоор хичээлдэг анги авсан байна. Одоо 2 анги Чул Монголоор хичээлдэж байгаа 100 сурагчтай гэсэн үг. Хөжин шанай Баянгол сумны баг сургууль бас 2 оны сурагчтай бүр Чул Монголоор хичээлдэж бий гэнэ. Өөрөөр хэлбэл энэ нутагт Чул Монголоор хичээлдэж байгаа сургуулийн ул мөр тасарсан гүмөртөн бас дахин сэргэдэж байна. Өөрийнхөө үндэснээ дээл хувцсан өмсөж, бий бол Монгол хүн гэх хичээлийг уншиж байгаа хөөрхөн 50 хүүхдүүд бидэнд юу нэг юм ярьж байгаа шиг санагдана да. Бидний Хөжин шанай 4-р дунд сургууль оцсон өдөр яг сайхан 6 сарын 1-нд хүүхдийн баярын өдөр таарсан болохоор хүүхдийн тоглолтуудыг сонирхсан юм. Эндээсэн бид дахиад сангаж насны хөвгүн ирсэн чимээгээр таднад хүрлээ. Сангаж 1955 онд Хайлаарын 1-р дунд сургуулийн анх 3-аа төгсгөж хамгийн анх нутагтан бутсан 13 сурагчийн нэг нь болох юм. Сангаж 1955 оноос 1958 он хүртэл Хөжин шанай өвлийн хороод ажиллаж 1958 оны 3 сараас Тухан үеийн Баянбулга аймгийн Үлжи туул сум, Балгантай сум Их жагастай малжилын талбай жирэг гажир оронд өвлийн хорооны шүүжи, аймгийн даргийн туслагч, сумны дэд шүүжи, ардын төлөөлөгчдийн хурлын банкны хорооны эрхлэгч жирэг тушаалыг хариучиж өнгөрчээ. Хорошо, да. Мир на нургандара ажилкет. Неги усар, неги нек сарво. Арнтаун во те кештен харчерте. Хур мира явчес. Мир. Хоть не асота, един хорул дирчка. Мира хорул дир. Така мира но на тепа е мулк. Вас нег мира явсар вас. Ура хор хона крн. Вас не кет не тур хона тл хадин шандир тиста. Мир на нургандара ажилкет кайвс. Саңжы төгсөөд өөр маглас ирснээс хоошоо альч хорн тавьсан. Бүр мальч хорн даачсан. Баянбулг тэр равин эндэс хэдэн хол гүйлээ. Хоор зун 50 хэдэн километр. Тэр одоо тэр шууж их вэ? Тэр үйлзэнд явах уу? Нэрээр 2-3 хоног хэрдэг газар үйлзэн. Тэр одоо мэл мэрээр явна. Машин хэрнийг явах нь аргагүй, замгүй. Уул газар. Тэр газар бас хүйтэн цасан их гор. Гэтэл нэг нь нэмэр газар. Тэгээд тиймдээ одоо малч нь тэнд үйлсэн. Зүүнд наг бидээд энэ нэрээ зусна. Үйлд удаа тийм. Ахаа нэг зуслан үйлзэн аагийг нь кокусын.
тэр бас отохол хэдэн даваа даа гөр. Бидний юу ажилхан бүр мэрээр юм. Тэмэгэр тэмачаад мэрүүнад тэд юуд ажилдаа тулсуулж. Ажлын нөхцөл хүчтэй тийм газарт од их олон жил ажилласан. Эхлээд нэг насаар бүр энэ уурх горонд ажилласан, малч норонд ажилласан. Тэгээд одоо ажилхнаа нөө ажил нөхцөл байдлыг хүчээр, байгалийн юм бас хүчээр ийм хүчтэй газарт одоо нэг насаар ажилласан юм байна. Ажил сайн. Жил болгоно одоо шаандар минь жишээ ачуулдаг юм болж. Ажил сайн. Сангаж 1956 онд Дунад улсын Өвхамт намын гишүүн болжээ. Тэр нэг насандан нэгэн Өвхамт намын гишүүний шаардлагаар буян чанга шаардаж нам Ард Түмэндэн үнэнчээр зүтгэж авсан юм. Сангаж бол Баянгол суманд хамгийн анхны нийтийн хоршоо байгуулсан хүн. Их жагастай мал жилийн талбайд төмөрдөгцөнд нийтийн эд хөрөнгийн хамгаалахын тулд тэр өөрийн баярын толгойлж төмөрийг унтрааж шарахтаж өнгөрсөн. Тэр Балгантай суманд эмнэлгийн хороо байгуулж өөрийнхөө жоосорон өвчин тодлох машин худалдан авч байсан мөрдөн эмнэлгийн багаж төхөөрөмжийг түүлдэрлүүлж өнгөрсөн зэрэг ариун ариун ажил хийсэн. Насрайм турш ажил болоод ирэхгүй бас. Тана мэдхаар энэ гүмшуудан ажил? Малчин дотор шикий утгын сухууд. Одоо энэ цаг чишээгээр утгүй чүүлмө үлдгэн. Малчин сан гэдэвлээ. Хайдлын голын савгажирт, баян булгын тал, хар шарын уул, балганда, малын бэлчэрт, сангажи шүүжигийн унсан мөрнөхөн мөр барлагдаж, малчин төмнөхөн сэтгэлд түүнэ гэгэн дүрн үлдсэн байла. Бид баян булгын утгаас бочиж, ийлийжүү явж оогаад, ажил байч ажавсан хөөжин шанай дарга чимгээтэй таарлалаа. Миний үсхар, манай энэ баян голын кэгжилгдээ, манай өөр монгол шикээ. Дэмжлэг үзүүлсэн. Үйнді тусхалын бахш кімжүүлсэн. Мала жахүүгін чіттүртін, эмэмнілгін чіттүртін, дака үтхүрлэг, сойл, энэг харцан дэмжлэг чөләлэгдсэнээс наашан бүр тасырад гуа. Бид ярлчанай дундас чимүг бол чүрүмгуагийн хүүхэн гэдгийм өтсэм. Чөрөмгой харамуутсан болохоор манай сурвалжлагыг хүлээгээгүй. Чөрөм 1963 онд Өвөр Монголын багшийн сургуулийн Монгол хэл утга зохиолын салбараас төгсөөд нутагтан харж, урд хожид багш Жахрал сургал хүмүүжилийн товчон дарга Баянгол жүгийн үх хэл үсэг бичгийн ажлын зөвлөлд эрхлэгчийн тушаалыг үүргэлж байжээ. Намын инстинэ төрөм бодлогоор манай аав бол 52 дугаар жил анх 1-р анги өмссөнээс их сургууль төгсдөл бүр өөр Монголд өмссөн. Тэдэн чих болдхаа бидний хэн өмссөн өркөкд болсон биднаас бага маш олон өөр Монголд сурдсан манай Баянголын Шинжангийн сүргэжт байдаг. Тэдэн бүр аль фронт эрвэнэнэн күчтлэн үзүүлж байна. Бид баян булгын тал нутхаас чааш тэнгэр уулыг давж, нутх нь Монгол нутаг болгоч бэлчээр нь хасагчуудын жуслан болсон уул нурууд ой хөвчийг дайран ийл хийж өгч чиглэлээ.